Криспер тавтамралцгаано. Өнөөдөр би танарт уламжлан бүхэл үрийн гурилтай агч модны сироптой ам синемон, ийм араг ки гачгийг зааж байгаа. Тэр энэ талхыг хийхийн тулд эхлээд тийм сэвсгэр ийм зөөлөн хөнгө гаргана. За тэгхийн тулд дунд зэргийн сав дотор ус, бөлен ус, гора хөнгө хийгээ. Тэр нь хормог юм. Хэрвээ та нарт хормог байхгүй байх юм бол ул түүнийг орлуулад нэг аягс үнээр нэг хоолны халбага лимоны жуус лимоны жуус байхгүй бол а цау хийж болно хүнсий цав. Тэгэхээр ингээд эдэ дэрж байгаа. За трийгээ хийж дээр нь акчмэднес эроп байгигээд ингээд бүхэл үрийнхаа гурилгий хийгээд нэг тийм шингэвтер хөвсгөр зөөлөн юм зуурмаг боيو ангилер болохоор спондж гэж хэлтгий. За энийг ингэж зурчих нь хэрэг цахилгаан машинор зурчих юм бол бүгдийн нийлүүлээ цайхан аа дунд зэрэг дээр нь тавьжгаад нийлүүлээ зурчна. За ингээд нэг 30 минут өрөөний температурд хөүлгöd орчино гэхээр цайхан сэгсэг гэдг хөөгдөрн тэр хооронд нь бусад орцснуудаа бэлдээ тавьчихна. За бил өндөгөө бол би талхантай ихэс юм заав хооронд нийлүүлж утгадаг. Өндөг чинь өрөөний температур цаахан бүлэсчих юм ах хөө. За тэгээ хайлсан маслаа хийгээд давсаа хийгээд эхлээд энийг ингээ саахан гутгах чинь. За машинаар гутгах юм бол бүгдийн чигт тэгэн саахан нийлтэл нь гутгачна. За ингэж сайн нийлтэл нь сайн гутгаж гутгажгаад дээр нь гурлаа хийнэ. Гурлаа олохоор зэрэг баг багар хийж игнэ. Ягаад гэвэл нөгөө бүхэл үрийн гурлын маань халсна, шингэн нь ингээ сороод авчдаг учраас хитргийг гурлыг ил аргун болон тэмчирс бага багаар бага багаар баг, баг, гурлаа хийгээрэй. За ингээд сайн гурлаа хийж зууржгаад самнасаа салаад ирэхээр нь автгаа гадаргуунд түр тавиад гараараа нохон. За 1-7-8 минут сайхан зөөлөн жигтгэн гөлгөр болтол сайхан нугчаад тослосон цавандаа хийгээд хөлгөндөө өрөөний температурд нэг цаг хахасас <плес> хоёр <плес> цагийн хооронд хөлөглөнө. За хэр өрөө дулаахан байхын бол нийлэн хурдан хөвхөх ингэж ч бас нэг хоёр дахин их хэмжээтэй хөссөн бахт бол хангалттай. За ингээй сайхан чигт гитгэе болоод ирлээ. За ингээ хооцоо хоорондоо болохоор нөгөө төрхөлгөө бэлдэн. Тэгэхээр ам дунд цэргэж юм уу жижигвчэр саван дотор масл сахара хийгээд ингээ утхна. Миний масл үлддэгч нас гараад нэг удаагүйс учраас сав маань бас жоохон жижигдсэн баг нийлэн зүдэрж байгаа гантарч аа хэрвээ цахилгаан зурагчтай хам бол мон цахилгаан зурагчаар зуурч олно за ингээд сайн нийлээ за маас л маань нэг жоохон зөөлрч нэг айтахан боллоо аа синмана хийгээ тутах чинь хэрвээ синман дуртай ол жоохон нэмэт хийцэн ч болно доо за ингээд синмантаа хүрхлэг маань бэлэн болчлоо за энэ хооронд үзмээ бэлдэн за сагар хийгээгүй алимны шүүс гэж байдаг юм л та хэрвээ тийм юм олдохгүй л яг уус хийсэн ч болно усаа сайхан муцуулга дээр нь узмын хийгээ девтэн тэг өрөөний температур нь 15 минут ягт дээ нэг саахан хөртлөн саахан төвтэй чинь наадад болохоор зэрэг алимны шүүс байсан гэхээр би нэг чихэртэй чериний шүүс энэ төрлийн шүүс хэрэглэсэн чи тэр маань талх руу маань жоохон гадна талын ингээд үрхсэн чинь нэлээд төлөссөн ягаад гэвэл сахартай очирас тийм ихс танар сүүлд нь хараарай. За ингээд аа гурван ширхэг A4 карцхан тав гэдэг юм хэмжээтэй сав би хийчих жагаа. Тэгээд аа parchment paper гэдэг энэ цаасыг дэвсжихэн хүчээр нэг үгүй нөгөө сахартаа, маслтаа тэр нь хайлаад ингээд гадуур нь гоожод наалддаг учраас энэ цаасан дээр хийж байгаа. За үзмээ сайхан батаж аваад үзмнийхаа шүүсэн дээрээ цардуулаа хийгээд тгээ бас жоохон тар гэдгийн боцлогод аваад тэгэхээр нэг сайхан өтгөн бүтгэрчдэг. За тийм юм байхгүй л яг хөөе нэг алгасаа явууцсан ч болноо. За талхмаа нэсчлээ. За тэгэхээр аа надад болхон хоёр уртсаа байдаг юм л даа. Тэрэндээ би зөвхөн хоёр хуваагаал элдж байгаа л аа хоёр туснаа хийж дий. А өнөөдрийн хувьд болохоор зэрэг 9-ийг хацсан тав гэдэг нэржиж тгэн савн дээр гурван талх болохоор хийж байгаа. Тэгэхээр жоохон илүү гарна. За тэр тухайн үед нь тайлбарлаж өгье. За. аа сименнтэ төрхлгэж төрхөө энэ манай өөрөө жоохон хүтэн байсан болохоор маасан жоохон ордон царцжий. За энийгээ сайхан ингэж зөөлөн бахын болвол амархан төрхгэтдгийг. Тгээс хаан төрхчээд таанд хү үзүүлэх ин толд би нэгэн дэр нь болохоор зэрэг аа уут мэе самра төрхчлээ. За тэгэд ороож gạoд хуйлж gạoд үзүүрэн сайхан ингэж юм хэд өгн саахан битүү ултлын чимгэдв чимгсэн тала дэш нь харуулна яг тэгвэл нөгөө маалчын сахар чин хайлахара доошо гоо урстдаг за ингэж ороож байгаа нэг саунд маань уганд багтчихдгийн тэгэхээр өнөөдөр жижиг саунд хийж байгаа учраас сава хажууд нь тавьчихгаад тэгээ илүү гарсан хэсгэн би тайраад авчихын тэгээ хоёр тайрсан хэсгийн нийлүүлээ тахаа гурвт талах нь болгоно за хуруугаас ө... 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 айган хуураа гурал түрхжгаад үзүрээс сайхан чимгчээрээ гарч наалдаж чим мартгүй. За ингээд сименнтаа аа самартай үзмтэй нь олчлаа. За нөгөөд нь болохоор зэрэг аа самар самарч гүзэмж гүзгээр л сименнтаа түрхэлэг. Энэ болохоор манай хөгтөйд энэ дуртай нь. За дундуур нь ингээд угалжгаад дээр нь харуулжгаад ингээд зөрүүлээ зөрүүлээ хараачлаа. За ингээд ороо мөнөө бэлэн боллоо. Илүү гарсны зүсэт би ингэж дахад гурдах савтай хийч нэ. За гараа сайхан дуржгаад сайн чимхэд өгч. За ингэж аа бэлэн болсон талхаа өрөөний температурд нэг цаг цаг хагсын хооронд болвол хөүлгөн тэр хооронд 100 ха нэг 30 40 минутын өмнө 100 га халахаар мартуу. За ингээд 100-ын дотор хийгээд ихний 20 минутанд болов жигэн чинь тэгээд нөгөө нэг өдөвний шүүстэй бэлдсэн одоо төрхөлгээрээ 20 минутын дараа 100-аа онголгож gạoд 50-аа нэг шин жоохон татчихъяад за ингээд төрхөдөгч хэрвээ юм а төрхлэг би бэлдэх боломжгүй байсан бол яг хуу маасэл төрчихсөн ч болно. Уггүй л зүгээр нэг алгасаад явцсан ч болсно. Яг гоо ингээд ээлсэн чигэргүй шүсээр хийсэн юм төрхлгийг төрхөөр өнгө нь их гоё болдгийн. Би нөгөө чихэртэй шүсээр төрчихсөн болохоор тэр нь жоохон төлөгдөөд нэг жоохон хараа жоохон барандуу харагдчихж байгаахаа. За ингээд 10-аас 15 минут саахан шаргал бор өнгөтэй болтол нь жигнээд За тэгээд бэлэн болсон талхаа гаргаад ирнэ. Маш сайхан үнэртэй, унырдэ, сэньмэн үнэртэн, аасэл үнэртэн. Тэгээд ийм сайхан өнгөтэй ийм талх бэлэн болчихлоо. За ингээд гаргаад аа самнаас нь гаргаж аваад сайхан, сайн хөргөөд өгн. За бүрэн сайн хөрснийхэн дараа ингээд төсч иднэ. За та бүхэндээ самартай үзмтэйг нь зүсч үзүүлье. Тэгээ н оромөг болохоор зэрэг ингээд зүсэх тусмаа ингээд тэр үзмтэй самартай хоёрын байрлал ингээд солигддог юм заримдаа үзмэн дээр гарах самар н доороо гарах жишээтэй. За энэ болохоор зэрэг нөгөө үзмтэй ором мөг маань байна, энэ болохоор самартай нь байна. Тэгээд нэг хацгаан үзм мэд хацгадаа л нөгөө хацгаар нь дахиад хацгаар нь самар хацгадаг. Эхнийхээ хамт таа ийхсах юм талах байгаа юм за нөгөөдг нь болохоор зэрэг зүгээр сэнментэй манай хөлтөдний дуртай манай хөлтөд бол зүгээр нөгөөдрийн дотор шүтшээ тамтамд шүтэд издэг чийдгийн ингээд нэг юм хөөрхөн маягтай талах байна за энэ талхаа хийж хамтран хэцэгээрээ